Сайн байцгаана уу эрхэм мөндөд MHV үзэгчтэй. Броныг зохиол бичих гэж оролдоод тэгээд зохиолынхоо дээжсийг ингээд та бүхэнд төлөвлөж байна. Би өөрийгөө азтай тооцож байлаа. Гэхдээ аз гэдэг заримдаа тамар уурах хаалганы түлхүүр байдаг гэдгийг би тэр үед мэдсэнгүй. Миний YouTube сувгийн хандлтаа сүүлийн хэдэн сар эрчимтэй буурч үзэгчид минь илүү амар, илүү бодит зүйл нэхэж намайг шахаж байсан юм. Би шин түүх хайж шүнжин интернетээр хэсүүжилсээр эцэст нь Deep Web-ийн хамгийн гүн хинч зочилдоггүй нэгэн мартагдсан форум руу нэвтэрлээ. Тэрхүү форумын хамгийн доод буланд нэр нь үл мэдэгдэх нэгэн хэрэглэгчийн үлдээсэн файл байсан юм. Нэр нь эзэнгүй гар бичмэл. Файлын тайлбар хэсэгт ердөө 3 өгүүлбэр байв. Энэ зохиол эзний хайж байна. Зохиогчийн ирэх шаардахгүй. Гэхдээ уншиж эхэлсэн бол та өөрөө энэ түүхийн нэг хэсэг болно. Би үнэхээр инээд алдсан юм. Ямар ч гайхалтай маркетинтэй гэж бодоод файлыг татаж авлаа. Файлыг нэг мөчөд миний компьютерийн дэлгэц нэг удаа хүчтэй татуулзаж өрөөний температур гинэд хідэн хэмээр буурах шиг болов. Дэлгэц дээгүүр 1920-ад оны үеийн бичгийн машинаар шивсэн шаарлаж хуучирсан цааснуудын сканердсан зургууд хөвөрнө. Зарим хуудсан дээр нь бэх биш харин хатаж үтсэн цус гэлтэй хүрэн улаан толботой. Ирэмгүүд нь галж ядсан мэт эмтэрхий байлаа. Зохиогчийн нэр байх ёстой хэсэгт зөвхөн нэг хачин анхаар улга байв. Би үхэж байна. Гэхдээ миний түүх үхэхийг хүсэхгүй байна. Миний амьсгал таны хоолоогоор дамжин амьлах болно. Би тэрхүү үгсийг уншиж эхлэхэд л миний дотор нэг л хачин мэдрэмж төрсөн юм. Уг бүрэн дэндүү амьд, дэндүү бодиттой байлаа. Яг л тэр өгүүлбэрүүд миний тархиныг үнлүү хумсаараа малтаж өөрийгөө тэнд үүрлүүлэх гэж байгаа мэт. Би тэр тариу нэгэн аюултай бөгөөд шунамхаа шийдвэр гаргалаа. Би энэ зохиолыг өөрийнхөө нэрээр миний бичсэн шин түүх гэж зарлан YouTube-д тавихаар болов. Бусдын оюуны өмчийн бүтээлийг хулгайж байгаад өчүүхэн ч гэмссэнгүй. Учир нь тэр үед надад сувгийн минь амжилт тэр ёс зүйгээс илүү чухал байсан юм. Тэр шөнө би микрофоноо асааж зохиолын эхний бүлгийг уншиж эхэллээ. Бичиж байх явцад миний хоол үл ялэг чичирч өрөөнд доторхаагаар улам хүндэрч хэн нэгэн миний ард зогсоод хүзүүрөө минь хүүтнээр үлээх шиг болов. Би араа харахаас өвхлөө хайж байсан ч уншихаа зогсооч чадсангүй. Яг л тэр текст намайг өөрөө удирдан миний хэлийг хөдөлгөж байх шиг. Би тэрхүү хараалцсан өгүүлбэрүүдийг өөрийнхөө хоолоогоор амьлуулж дуусгаад publish товчийг дарлаа. Би тэр үед өөрийнхөө үхлийн гэрээг дэлхийн нийтэд зарлаж өөрийгөө энэ түүхийн анхны тахил болгож байгаагаа мэдээгүй юм. Би видеог нийтлэг товчлуур дээр дараад сандалтаа налахдаа хачин их ядарснаа мэдэрлээ. Би минь яг л хүнд хүчээр ажил хийсэн мэт сүлдэж нүдний минь өмнө нөгөө гар бичмлийн улаан хүрэн өсгөд бүрлдсэн харагдсаар л. Гэвч өрдөө хагас цагийн дараа миний ядаргааг амжилтын цочрол үлдэн хөөлөө. Видеонд орох сэтгэгдлийн хэсэг яг л галтгуул дэлбэрэх мэт ажиллаж эхлэв. Амар аха, таны хоолой яг л нөгөө ертөнцөөс булшнаас сонсогдож байна. Энэ түүхийг сонсоод миний хамаг шар ус усчихлоо. Гэх мэт магтаалын үгс тасралтгүй орсон. Миний сувгийн статистик хэдэн 10 мянгаар өсөрж би амьдралдаа анх удаа жинхэнэ вирус шиг тархаж буй контентийнхоо эзэн нь боллоо. Гэвч яг тэр мөчид анхны сондгоо зүйл тохиолдсон юм. Би сэтгэлүүдийг доош нь гүйлгэж байтал нэгэн хачин хэрэглэгч буюу нэргүй хаягаас ирсэн зурвас дээр нүдмийн тогтов. Тэр хүн ердөө ганцхан өгүүлбэр бичжээ. Миний 34-р хуудас дээрх айцыг чи яагаад өөрийнх мэд уншив? Чиний хоол миний цуснаас илүү амттай байна. Би гайхаад тэр хэрэглэгчийн профайлыг нээх гэсэн боловч аккаунт deleted гэсэн бичиг гарч ирв. Миний нуруугаар хүйт өрлөө. Тэр хүн яаж 34-р хуудсыг мэддэг вүлээ?
Би тэр видеог хийхдээ зохиолын ердөө эхний 10 хуудсыг л ашигласан шүү дээ. Би тайвширахын тулд гал тогооны өрөөлөгөө орж ус уухаар шийдлээ. Гэрээ тийм ч хүүтэн биш гэж бодож байсан ч миний амнаас гарч буй амьсгал яг л өвлийн жаварт байгаа мэт уур улан гарч байхыг хараад би зогтусав. Гал тогооны өрөөний гэрлийг асаахад хананд өлгөөтэй байсан миний гэр бүлийн зураг доошо хараад унчихсан байлаа. Би зургийг авахар бүх ихт хөрөгчний хаалганд ирэх үсэгтэй соронзнууд руу харц тусав. Тэнд миний санахгүй байгаа нэгэн өгүүлбэр эвлүүлэгдсэн байлаа. Тэр нь миний багад зөвхөн ээж минь намайг дууддаг байсан гэх нууц нэр байв. Тэгээд тэр нэрний доор ердөө ганцхан үг: дууссан. Би хөрөгч рүү дөхөж очиод хаалгыг нь аажуухан нэв. Тэр доторх бүх хүнсний зүйл бүгд нэгэн зэрэг ялзарч дээр нь цагаан өтнүүд гүйж байлаа. Хөрөгчний гүнээс нэгэн хуучирсан хөгцөрсөн цаасны үнэр сэнхив. Энэ бол нөгөө гар бичмлийн үнэр байсан юм. Яг тэр үед миний компьютер байдаг өрөөнөөс миний өөрийн дуу хоолой сонсогдож эхлэхэн тэр. Би бичлэгийн унтраасан гэдэгтээ итгэлтэй байсан ч миний хоолой тэнд зохиол дэрч байхгүй хачин өгүүлбэрүүдийг шивнэж байлаа. Тэр хаалгыг нээлээ. Тэр одоо надтай цуг байна. Түүний цус миний бэх болох болно. Би өрөөлөгөө эргэж хартал компьютерийн дэлгэцийн гэрэлд миний өрөөний хаалга өөрөө аажуухан нэгдэж байгааг харлаа. Хаалганы цаана байгаа тэр харанхуйлуу би ширтгэхээс өөр юу ч хийж чадсангүй. Би компьютерийн өрөөлөгөө яаран оров. Гэтэл дэлгэцэн дээр миний YouTube сувг өөрөө нэгдчихсэн. Миний камер ямар зөвшөөрлгүйгээр шууд лайв стрим хийж байхын тэр. Камерын линз миний суудаг хоосон сандал руу чиглэсэн байх боловч дэлгэцэн дээрх дүрс миний өрөө биш байлаа. Тэр бол тас харанхуй, ханнаас нь хар бих урссан, дундаа нэгэн хуучирсан бичгийн ширээтэй аимшигт газар байв. Ширээний ард суух тэр бөхтөр дүрс над руу аажуухан эргэж харахад би хачирах гэсэн боловч хоолой минь гацчихав. Тэр дүрсний нүүрний оронд нээлттэй ном байх бөгөөд хуудаснууд нь салхин дэрэлзэх бүрт миний өөрийн дуу хоолой тэрхүү номын хуудаснаас сонсогдно. Тэр одоо өөрийнхөө биеийг бэх болгон өгөхөөр ирлээ. Яг тэр мөчид миний зүүн гар дээр асар хүчтэй шатааж буй мэд хорсох мэдрэмж төрөв. Би ханцууга шамлаг хартал миний нүдэн дээр миний арьсан доогуур үл үзэгдэх нэгэн хурц үзгээр ямар нэгэн зүйл сийлэгдэж эхлэхэн тэр. Арьс минь улаан өнгөөр хавдаж зүсэгдсэн хэсгүүдээс цус биш, харин өтгөн хар бих шүүрэн гарч нэгэн өгүүлбэр тодорлоо. Цусаар баталгаажсан зохиогчийн эрх. Би айсандаа уцаа шүүрэн авч тусламж дуудах гэтэл миний утас хэдийнэ үзэгчдийн зурвсаар дүүрчээ. Тэд надаас тусламж гуйж байлаа. Би нэгэн үзэгчийн ирүүлсэн видеог нэв. Тэр залуу өөрийнхөө өрөөнд суугаад уйлж байх бөгөөд түүний чихнээс хар бих урсаж ард нь миний видеоноос сонсогдож байсан нөгөө урд галт дүрс зогсож байхыг би харлаа. Би хэдий чиний олон хүнд энэ түүхийг сонсгоно, төдий чиний олон хүн энэ хараалын золиос суулж тэр үгсэн зохиолч тэдний цусаар өөрийнхөө дуусаагүй зохиолыг үргэлжлүүлэн бичиж байв. Гэнэт миний өрөөний хаалгыг хэн нэгэн маш хүчтэйгээр 3 удаа тогшив. Тэр тогшилд яг миний зүрхний хэмнэлтэд давхцаж байв. Хаалганы цаанаас нэгэн хөгшин хүний танил ус атлаа маш ойрхон чихний хажууд шивнэх мэт дуу хоолой сонсогдов. Амраа, чи миний өгүүлгийг уншиж дуусгаагүй байна. 34-р хуудас. Тэр хуудас дээр чиний хэрхэн үхэх тухай бичсэн байгаа. Одоо надад хаалгаанэ. Би чамд бэх авчирлаа. Би хаалганы цоож руу хартал цоожны нүхээр нэгэн өтгөн хар өнгөтэй шингэн яг л амьд могоо шиг өрөөл өмнө урсан орж иж байлаа. Хаалганы бариул аажуухан доошо хөдөлж эхлэв. Хаалганы завсраар орж ирэх хар бих миний гутлын хошоорт хүрэхэд би айсандаа хоошоо ухарч ширээгээ налав. Тэр шингэн ердийнийг бих биш, харин ялзарсан цусны ихэн үнэртэй
Яг л амьд мэт шалан дээрх зураас бүрийг даган над руу чиглэж байлаа. Би энэ бүхнийг зогсоох цорын ганц арга бол файлыг устгаж видеохоос сувгаас арчих явдал гэдгийг ойлгов. Би чичирсэн гараараа хулгана атгаж YouTube студиогийн цонх руу нэвтэрлээ. Дэлгэц дээрх видеонд орох үзэлт хэдийнэ 2 сая давж сэтгэлийн хэсэгт хүмүүс бие биенээсээ тусламж ирэн хашгирч биднийг авраач. Би хаалгаа нээж чадахгүй байна гэж бичиж байв. Би устгах товчлуур дээр бүх хүчээрээ дарлаа. Гэтэл дэлгэцээр нэгэн улаан том цонх гарч ирэн үйлдэл цуслагдлаа. Түүхэд төгсгөл хэрэгтэй гэсэн байв. Би бууж өгсөнгүй их файлыг нь устгахаар татсан хавцас руугаа орлоо. Гэтэл нөгөө 13 мегабайт хэмжээтэй байсан файл одоо 666 гигабайт болон томорч миний компьютерийн бүх санах хог эзэлсэн байв. Би файлыг хогийн сав руу чирэх гэж оролдох үед дэлгэцэн дээрх зохиолчийн дүрсэг гинт хөдөлж камер руу яг миний нүд рүү ширтлээ. Тэр дүрсний нүүрний оронд байх нөгөө номын хуудаснууд маш хурдтай эргэлдэж миний өөрийн дуу хоолойгоор чангаар инээж эхлэв. Би зөвхөнгөө барж компьютерийнхоо залгуурыг ханаас суг татан авлаа. Өөрөө тас харанхуй болов. Гэтэл компьютер унтарсангүй. Залгуур нь миний гарт байсаар атал дэлгэц улам тодасч өрөөг бүхэлд нь цусан улаан өнгөөр гэрэлтүүлв. Дэлгэц дээр зохиолын 34-р хуудас өрөө нэгдлээ. Тэр хуудас дээрх бичвэр миний өрөөний хан дээр ч бас тодорч эхлэв. Би уншихаас зайлсхийхийг хичээсэн ч нүд минь өөрийн ирэхгүй тэрхүү аимшигт өгүүлбэрүүдийг дагаж байлаа. Амар өөрийгөө аврахын тулд гэрлээ унтраасан ч тэрээр харанхуйд өөртөөгөө хамт юу байгааг харахгүй байв. Түүний нуруунд дээр зохиолчийн урт ясархах хуруунууд хэдийн хүрч түүний сүнсийг бэх болгон ашиглахаар бэлдэж байлаа. Яг тэр мөчөд би нуруунд дээр маш хүйтэн хуруунууд аажуухан дэш үсгийг мэдэрлээ. Тэр хуруунууд миний хүзүүнд тулж ирээд яг л үзэг барьж буй мэт чанга атгав. Би амнаас өтгөн хар бэхэр бөөжж эхлэхдээ өөрийгөө нэгэн асар том үзэг болон хуурч байгааг зохиолч намайг ашиглан түүхээ дуусгах гэж байгааг мэдэрлээ. Харанхуй өрөөний буланд байсан сүүдэр тодорч над руу дөхөж ирэв. Тэр бол би байлаа. Гэхдээ нүдгүй амнаас нь их гойдсон амар байхан тэр. Би өөрийгөө амар төрхтэй хуулбарын өмнө жижигрэн зогсохдоо хүзүүг минь боож буй тэр хүйтэн хуруунуудын айдсыг мэдэрч байлаа. Гэтэл яг тэр мөчөд миний халаасанд байсан утас чичирч эхлэв. Энэ бол YouTube-ийн мэдээлэл биш. Харин миний дүүгийн дуудлага байв. Би дүүгээ энэ бүхэнд оролцоосоо гэж хүсээгүй ч хурам минь надаас үл хамааран дуудлагыг ав. Дүүгийн минь сандарсан уйлсан дуу хоолой өрөөгөр нэг хатхан тэр. Аха, туслаарай. Би таны шинэ бичлэгийг үзэж байтал манай гэрийн бүх ханаас хар бих гоожод байна. Ээж яг л хүүгэлдээ шиг болоод өөрийнхөө гар дээр гутгаар ямар нэгэн зүйл сийлээд байна. Аха, та юу хийчихсэн юм бэ? Би утсаа газар тунаглаа. Миний шунал, миний алдар нэр энэ бүхэн миний хамгийн хайртай хүмүүсийн цусаар төлөгдөж эхэлжээ. Зохиолч зөвхөн намайг биш, миний цусан төрлийн холбоотой хүн бүрийг түүхийнхээ туслах дөрүүд болгон хөөргөж байв. Би өөрийнхөө сүдэрлүү хандан зогсоо, тэдэнд битгий хүр. Намайг юу ч хийгсэн би зөвшөөрөх болно гэж орилоход нөгөө нүдгүй амар над руу дөхөж ирээд чихэнд минь мөс шиг хүйтнээр шивнэв. Тэдэнд туслах ганцхан арга бий. Чи энэ түүхийг дуусгах ёстой. Гэхдээ түүх болгонд золиос хэрэгтэй. Хэрв чи дүүгээ аврахыг хүсэж байвал зохиолын 40-р хуудсыг яг одоо өөрийнхөө цусаар засварлаж бич. Компьютерийн дэлгэцээр 40-р хуудас тодорлоо. Тэнд миний дүү болон ээжийн минь үглийн тухай маш нарийн аимшигтайгаар дүрслэн бичсэн байв. Би тэднийг аврахын тулд дэлгэц рүү гараа сунгахад дэлгэцийн шилэн яг л зөөлөн шингэн мэт болж миний гар дотор нь нэвтрэн орлоо. Дэлгэц доторх цаас миний гарыг хүлж аваад миний бугуй дээрх шарахыг улам гүнзгийрүүлв. Би өөрийнхөө цусаараа дэлгэцэн дээрх үгсийг дарж тэд амьд үлдэнэ гэж бичих гэж оролдов. Гэвч би нэг үг бичих бүртээ миний биеэс асар их ирч хүч урсан гарч би улам бүр
тунгалаг болж байлаа. Хамгийн амар нь юу гэж би дэлгэцэн дээр тэднийг амьд үлдээ гэж бичих гэсэн боловч миний гар надад захирагдaltaгүй тэднийг золиослж намайг мөнхөл гэж бичиж байлаа. Зохиолч миний доторх хамгийн харанхуй, хамгийн шунхаа хүслийг ашиглан төөхийг үргэлжлүүлж байв. Дэлгэснээс хэдэн мянган ясархаг гар гарч ирээд намайг дотогшин чирч иглэв. Тэд болон миний видеог үзсэн сая үзэгчдийн гарнууд байв. Тэд намайг өөрсдийнхөө ертөнц рүү тэрхүү хараалцсан гар бичмлийн хуудас руу бүр мөсөн татан орууллаа. Би нүдэ нээхэд миний өрөө компьютерийн дэлгэц тэр байтугай миний бие хүртэл алга болсон мэт санагдав. Би нэгэн хязгааргүй үргэлжлэх тас харанхуй орон зайд зогсож байлаа. Гэхдээ миний хөл доорох газар хадуу биш, харин өтгөн наалтамхай хүйтэн хар бих байв. Би өвдгөө хүртэлээ татсан бэхэн далай дунд ганцаараа зогсож байхан дээр. Эргэн тойрны хартал агаарт сая хуудас цаас яг л өгсөн шувуудын талбарчийг хөвж тэдгээр хуудас бүр дээр хин нэгний амьдралын хамгийн аимшигтай, хамгийн нууц мөчүүдийг бичсэн байв. Би нэг хуудсыг барьж автал тэнд миний дүүгийн хэдхэн минутын өмнөх дүр зураг, түүний нулимс, түүний айцыг маш тодорхой дүрсэлжээ. Хуудасны захан шатаж бэхэн урсаж байв. Энэ бол зохиолчийн ертөнц буюу хараалцсан түүхүүдийн булш байлаа. Алсад нэгэн жижигхэн чичирхийлсэн гэрэл харагдав. Би бэхэн дундуур хүн дээр алхан тийшээ зүгэллээ. Ойртох тусам тэр гэрэл нэгэн хуучирсан бичгийн ширээн дээрх лааны гэрэл шиг болох нь тодров. Ширээний ард нэгэн хүн сууна. Тэр маш өндөр, туранхай бөгөөд нуруу нь барагл хугарах шахан бөгтийжээ. Түүний өмссөн хувцас нь өнгөрсөн зууны үеийн гэлтэй тоос шороо бэхэнд идэгдэж барагл өөдөс болон хувирчээ. Чи ирлээ гэж юу, хулгайч минь? Гэх хоолой түүний амнаас биш, харин миний доторх бодлоос, миний өөрийн хоолойгоор сонсогдов. Зохиолч аажуухан эргэж харав. Түүний нүүр. Бурхан минь, түүний нүүр гэх зүйл байсангүй. Нүүрнийх нь оронд нэгэн асар том нээлттэй ном байх бөгөөд хуудаснууд нь салхин дээр үзэх бүрт түүний сэтгэл хөдлөлөө өөрчлөгдөнө. Би тэрхүү номын хуудаснаас өөрийнхөө бүх айдас, бүх нууцыг уншиж байлаа. Чи миний зохиогчийн эрхийг зөрчсөн. Энэ ертөнцид үүнээс том нүгэл гэж үгүй. Би өөрийнхөө бүх зовлонг, бүх ганцаардлыг энэ зохиолч шингээсэн юм. Гэтэл чи үүнийг хитгэн лайк болон сабскрайберийн төлөө зарчихлаа гэж юу? Тэр ширээн дээрээс нэгэн хоосон хуудас руу авч над руу шидэв. Тэр хуудас агаар томорсоор намайг бүрхэж авахад би өөрийнхөө биеийг хавтгай болж цаасан дээрх нэгэн бэхэн дүрс болон хувирч байгааг мэдэрлээ. Зохиолч үзгээ бэхэн дүрээд миний цээж рүү чиглүүлж ирэв. Зохиолч миний суугаар дамжуулан дижитал тахил өргөж байлаа. Тэр намайг ашиглан интернетээр дамжсан асар том хараалын сүлжээ үүсгэсэн байв. Би тэрхүү цаасан дотроос гарах гэж тэмцэхдээ ширээн дээр байгаа нэгэн зүйлийг олж харлаа. Тэр бол зохиолын хамгийн сүүлчийн хуудас. Гэвч тэр хуудас хоосон байв. Зохиолч төгсгөлөө бичиж чадахгүй байлаа. Учир нь төгсгөл нь миний үхэл байх ёстой аж. Зохиолч үзэг миний цээж рүү өгөхөд би амьдралдаа мэдэрч байгаагүй тэрхүү хүйтэн айдсыг мэдэрлээ. Тэр үзэг бол ердийн хэрэгсэл биш, харин хүний хувь тавилан шийддэг үхлийн зэвсэг байв. Би цаасан дотор хүлээстэй байхдаа нэгэн зүйлийг анзаарлаа. Зохиолчийн биеэс хар бэх тасралтгүй урсаж байгаа ч түүний ширээн дээрх бэхний сав нь хоосон байв. Тэр надаар миний айдас болон цусаар тэр савыг дүүрэхийг хүлээж байж. Хэрэв би өхвөл энэ түүх дуусах уу гэж би арай хин шивнэхэд зохиолч зог тусав. Түүний нүүрэн дээрх номын хуудаснууд маш хурдтай эргэлдэж нэгэн аимшигтай зургал дээр тогтов. Тэр нь миний дүүгийн цогцос байлаа. Үгүй гэж тэр шивнэлээ. Чиний өхвөл бол ердөө 1-р бүлгийн төгсгөл. Харин чиний үзэгчид тэд бол миний дараагийн бүлгүүд. Би тэднийг нэг нэгээр нь энэ номын саналууч хэрэх болно. Чиний YouTube сувг бол миний аг нуурын талбай. Би өөрийгөө биш намайг дагдаг тэр олон хүнийг ийм аюулд оруулсандаа галзуурах шахав. Тэгэд би нэгэн галзуу шийдвэр гаргалаа. Хэрэв би энэ зохиолын нэг хэсэг болсон юм бол би ч бас энэ зохиолыг
бичиж чадах ёстой. Би цаасан доторх гараа бүх хүчээрээ хөдөлгөж өөрийнхөө шархнаас гарч буй цусыг ашиглан цаасан дээр өөрөө бичиж эхлэв. Би тэр үгсэн гэсэн өгүүлбэрийг дарж тэр өөрийгөө золиослон зохиолчийг өөртөөгөө хамт шатаав гэж бичхийг хичээлээ. Миний бичсэн үгсэд цаасан дээр тодрох бүрт зохиолчийн бие чичирч түүний нүүрэн дээрх ном шатаж эхлэв. Тэр намайг зогсоохын тулд ясрах гараар миний хоолыг боосон ч би зогссонгүй. Би өөрийнхөө сүнсийг бэх болгон ашиглаж зохиолын өрнөлийг дотроос нь эвдэж байлаа. Чи юу хийгээд байгаа юм? Чи өөрийгөө ч бас устгаж байна гэж зохиолч орилоход би түүний нүдгүй харанхуй руу ширтээд би зохиогчийн эрхийг чинь хулгайлсан гэж чи хэлсэн. Одоо би энэ түүхийн төгсгөлийг нь ч бас хулгайлах болно гэж хэлв. Яг тэр мөчөд өхмөл номын сан бүхэлдээ чичирж агаардах сая хуудаснууд нэгэн зэрэг галд автлаа. Би зохиолчийг өөртөөгөө хамт тэрхүү хар бэхэн далаа руу чирэн унлаа. Бид хоёр хамтдаа усж нэгэн цул хар толб болон хувирч байв. Гэвч хамгийн амар зүйл нь төсгөлд нь хүлээж байлаа. Би нүдэ анихаас өмнө дэлгэцийн цааснаас бодит ертөнцөөс нэгэн зүйлийг олж харав. Миний YouTube видео устсангүй. Харин ч тэр видеоны нүүр зураг нь өөрчлөгдөж миний одоогийн тарчилж буй дүр төрх болон хуурчээ. Тэгээд видеоны гарчих нь part 2 сонгогчдын ээлж болон өөрчлөгдөх нь тэр. Би зохиолчийг өөртөө хамт тэрхүү хар бэхэн далаа руу чирэн унлаа. Гал ба бэх хоёр нийлж бидний сүнс уусан алга болж байв. Би эцэст нь энэ бүхэн дууслаа гэж бодоод өөрийнхөө золиослоор дүүгээ, ээжигээ үзэгчтэй аварсан гэдэгтээ итгэж байв. Миний ухамсар тасарч би харанхуйлуу живлээ. Би нүдэ найв. Гэхдээ би суллагдсангүй. Би нөгөө л харанхуй чийг даасан номын санд сууж байлаа. Миний өмнө нөгөө бичгийн ширээ түүний дээр лааны гэрэл асан. Би эргэн тойрноо харвал ханаар дүүрэн номын тавиурууд. Тэдгээр дээр сая гаруй бичмлүүд өрөөстэй байв. Хамгийн хачирхалтай нь тэр номын тавиурууд. Тэд яг л миний YouTube сувгийн сэтгэлүүчийг харагд. Тэнд нэгэн үзэгчин амар аха таны түүхийг сонсоод манай гэрийн гэрэл өөрөө унтраад байна гэсэн сэтгэлийг нэгэн ном дээр маш тод бичсэн байв. Би сандал дээрээс босох гэсэн боловч бие минь надад захирагдсангүй. Би тэрхүү бичгийн машины ард хөшиж орхижээ. Би өөрийнхөө гар руу хартал миний гар ясархаг бэхэнд идэгдсэн өнгөрсөн 100-ны үеийн хүний гар шиг болжээ. Чи үүнийг зогсоож чадна гэж бодсон амраа. Гэх дуу хоолой миний доторх бодлоо сонсогдов. Үгүй ээ. Чи ердөө л миний орон зайг эдэлсэн юм. Чи миний зохиогчийн эрхийг хулгайлсан. Одоо чи миний хараалын шинэ эзэн. Чи миний үхлийг дуусгасан. Одоо чи өөрийнхөө үхлийг бас өөрийнхөө үзэгчдийн үхлийг бичих ёстой гэж хэлв. Би энэ үед ойлгосон юм. Би зохиолчийг устгаагүй, харин түүний орон зайг эзэлсэн байв. Одоо би энэ хараалцсан номын сан дотор интернетийн сүлжээнд суулгагдсан код болон хувирчээ. Би өөрийнхөө YouTube сувгийг устгаж чадахгүй. Мөн би өөрийн мэдлгүй бичгийн машиныг тусаж шин түүхийг бичиж эхлэв. Тэрээр түүхийг сонсоод өөрийгөө алстай тооцсон ч түүний ард шин зохиолчийн хүйтэн амьсгал хүзүүг нь эрвэгнүүлж байлаа. Тэр одоо гардах утга харах болно. Тэр нь түүнийг аврах биш, харин түүхийг дуусгах зэвсэг юм. Ийхүү би та бүхэнд сүүлчийн амьсгалаараа яг одоо энэ түүхийг сонсож байгаа та бүхэнд хандаж хэлье. Хэрв таны дэлгэцэн дээр хар толб үүсэж чихэнд тань миний дуу хоолой биш, харин бичгийн машины тогшил сонсогдож эхэлвэл зүхтах гэж бүү оролт. Та бол миний дараагийн бүлгийн гол дүр байх болно. За ийхүү бичлэг маань энэ үрээд өндөрлөлөө. Дараагийн бичлэгээ илүү хурдан авч үзхийг хүсвэл лайк болон subscribe дараарай. Мөн бороогоо урамшуулахыг хүсвэл description хэсэгт байх данс руу донешин илгээгээрэй. Ингээд эрхэм мөндөд хабын үзэгчид та бүхэн минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.